Дараа нарын газрын 8-ны Балгаар сургуулийн орчин зай талбайгүй болж хүүхдийн хөгжих боломж хулгайлагдсан талаар бид цувралаар үзүүлж байгаа лээ. За энэ удаад сургуулиуд гаднаа задгаа талбайтай байх нь ямар ач холбогдолтой талаар нийслэлийн 31-р сургуулийн гаднаас бэлтгэсэн сурвалжлага үзүүлээ. 31-р сургуулийн гадаа талбайгаа авч үлдсэн цөөн сургуулийн нэг юм аа. Сургуулийн газраа хулгай талтаагүй цөөхөн сургуулиудын нэг бол 31-р сургууль. Өнөөдөр сургуулийн гадаа хүүхдүүд ингэж чөлөөтэй байхыг харах нь нүдний юм болчихсон байна. Яагаад гэвэл сургуулийн талбайгаас хүүхдүүдийн тоглож наадах талбайгаас өнөөдөр гадрыг нь хумслаад хулгайлаад аваад цементэн талбайгаас өөр юу ч үлдээсэн сургуулиуд олон байгаа. Тэгвэл 31-р сургуулийн тухай тэгэл хүүхдүүд энэ талдаа гагансангийн тэр тал хүүхдүүд хөлбөмбөг тоглож торны цаана харин гар бөмбөг теннис гээд дуртай зүйлээрээ тоглож наадаж хичээлж гүйж хараач байна. Өнөөдөр сургууль болгон ийм талбайтай байх боломж байсан уу байсан. Гэхдээ нэг л өглөө тэдний гадраас хумслаад өндөр барилга шин барьчихсан. Хүүхдүүд дэлгэцийн амралтаа оллоо. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд эмчлүүлэх хүүхдийн тоо нэмэгдлээ л гэдэг. Хүүхдийн гертэнч тэр, сургуультанч тэр 4 оны дунд хорхон өрөө дэлгэцийн амралтаа болох нэг шалтгаан болж байдаг. Гарья гадаа тоглох талбай байхгүй, гүйж харах орчин байхгүй. Сургуулийн орчин ч өөрөө барилгад бариулсан гээд хүүхдийг утас сургалтанаас холвэ гэж нүүр бардам хэлэх боломж үгүй шахуу болж байна. За харин 31-р сургуулийн тухайд хүүхдүүд завсрал гарвал сургууль руугаа гүйж хичээл орох цагаасаа ч эрт ирээд энд тоглож байна. Учир нь тэдний чөлөөтэй байх талбай бий. Одоо гадаа талбайд ингээд хичээл орж байгаа болохоор хүүхдүүд ингээд хүссэн газраа ингээд тоглоод нэг нэгнээс ойлгоод илүү гоё байгаа. Амралтын өдрүүд тэгвэл 2-3 өдөр авцанаа ирж тоглоод тийм агаар гай гэдэг юм. Тэгэд ажлуудын өдрүүд гэвэл 7 болоо хичээлээ тараад тоглоод. Тийм. Хичээл эхлэхээсээ өмнө тоглоод гэсэн үг 7 цаг. Тоглоно. Хөл бөмбөг, сайс, болейбол гэхэл хүүхдүүд ер нь дур дараар юм байлгүй талбай. Ингээд гоё талбай. 7 өдөр зөвсөл үнхий гоё идэг. Талбай хоцсноо. Бараг л хадсан даа. 100 болгыг амар хүлээдэг. Бас тэс ингээд гадаа тоглохыг бас амар хүлээдэг. Хичээлээ дараа нөө биеийн тамираараа гадаа гарч үзсэн. Бид өнөөдөр гадаа талбайтай сургуулийг хараад шагшин магтад суугаад сайн жишгийг харуулж сургууль бүрийг гадаа талбайтай байлгаж үлдсэн хэдэн сургуулийнхаа талбайд гар бүү хүрээсэ гэдгийг сануулц зорилготой. Гэхдээ нөгөө талдаа байх л ёстой зүйлийг шагшаад байж байгаа нь гонхтой. Тийм дотор бол одоо маш их тоосчлолтой, нүдэнд харагдахгүй тоосчлолт маш их байдаг. Яг энэ үйлдэлд бол ингээд хүүхдүүд маань яг дулааны энэ цагт гадаа ингэж орж байгаа нь үнэхээр давуу талтай. Хөл бөмбөгийн талбай дээр хичээл сургалтын үйл ажиллагаа гэхээс илүү хүүхдүүд маань өөрсдөө амралтаа бол хөл бөмбөгийн тэмцээнэ сургуулийнхаа хэмжээнд зохион байгуулдаг. 39-р сургууль эзэмшил газрынхаа талыг ойр орчмынхаа нийт эзэмшлийн талбайтай хамт хулгайд алдсан. Өөрийн газраа хулгайлуулад одоо иргэдийн өмчлөлийн газрыг худалдаж авч өргөтгөл барих хэмжээнд хүрсэн. Мөн 130-р сургуулийн барилгаас өөр өмчгүй байгаа учраас хүүхдүүдэд зориулж зэрэгэлдэх хоёр газрыг сургуулийн мэдлэлд өгч хөл бөмбөг саксны талбайтай болох боломж олохыг гуйцсууна. Хүүхдүүдийн эсрэг шунал сургууль руу чиглэж гадаа талбайтай сургуулийг гайхтал хашрааж байна. Сургууль бүр 31-р сургууль шиг талбайтай байх стандарттай. Гэхдээ тэр стандарт цаасан дээр л үлдэх эрсдэл бий болоод байна.